За сайн байна уу? Нүскин Монголиан тимийнхэн та бүхэндээ би Мексикийн Ривера Майя хэмээн хүү одоо Нүскинийхээ амжилтын аяллаас мэдчилж байна. За тэгээд энд ингээд ирсэн сэтгэлгээ үл ингээд бусад орны багийнхан те маш олоолаа бөөнөр одоо ингээд те хамгийн багтаа аруулаа, хориулаа ингээд 100 уулаа хүртэл ирсэн байна те. Тэгэхээр би ингээд тэр багийнхныг хараад те та бүхэн минь та бүүнөрө бас хэдүүлээ ингэж гоё аялахынсаа гэж ингэж бодож байна. За бидний аяллаа бодвол маш амархан те жилд ерөөсөн 2 удаа 1 сарын 1-ээс 6 сарын 31, 7 сарын 1-ээс 12 сарын 31 хүртэл аяллаа бодвол хангаад явдаг байгаа. Үнийн дүнгийн хувьд бол одоо 100 оноогоор аялалтаа явдаг байгаа. Тэгэхээр та онлайнаар өдөр тутамдаа боловсруулалт хийх юм бол энэ ерөөсөн маш амархан хийгддэг ийм оноо байгаа. За тэгээд миний дөрөвдүгээр аялал байж таалаа. За буудлын хувьд бол одоо урд урдны буужсэн буудлуудаас хамгийн тансаг нь байна. За тэгээд дээрээс нь хэрвээ та энд ирлээ гэдэг танаас ямар ч мөнгө гарахгүй. Таны онгоцны зардал, за тэгээд эрт тосох унаа, хоол, уунд ерөөсөө уух юм, алкохол, одоо ерөөсөө бүх юм энд бүгд зүр үйлчилгээ, пул бассейн одоо юу гэдэг та энд бүр ингэ тэ 4 хоног диважнт байгаа юм шиг л жаргаж агаад буцах юм боломжтой байна. Тэгэхээр та бүхнийгээ тэгээ дараа дараагийн аялал хамтдаа явцгаая гэж уриалъя. Тэгээ та бүхэндээ амжилт хүсье.